Баянсэлэн гишүүн. За, баярлалаа, дарга. Энэ үндэсний хөтөлбөрийг бол өнөө гишүүн юу зөвлөх бол тайлбарлаад хэлээд байгааг ойлгож байгаа юм аа. Энэ бол ганцхан авилгатай тэмцэх газрын асуудал биш гэдгийг ойлгож байна. А гэхдээ бид нар суурь фундамент дээр, суурь байшингийнхаа суурийг босгохдоо зөв суурин дээр эхлүүлэх ёстой байхгүй. Энэ үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэгч байгууллагынхаа өөрийнх нь эрх мэдэл, тэр чиг үүрэг статусыг тодорхой болгохгүйгээр яаж бид өнөөдөр цаашаа явах юм бэ? Яаж энэ байгууллагынхаа салаа мөчрийг бий болгох юм бэ? Бүхэл бүтэн дарга нь өнөөдөр энэ албан тушаал дээр тэнцэхгүй гээд бичиг өгсөн тохиолдолд бид өнөөдөр хаан заргалдахаа мэдэхгүй сууж л байгаа байхгүй юу? Өнөөдөр шүүхээс, прокуророос, авилгатай тэмцэх газрын албан тушаалтан, албан хаагчдын хүний эрх зөрчсөн асуудал дээр хэн хариуцлага хүлээлгээд байгаа юм бэ? Өнөөдөр тэрнтэй харьцаж байгаа өнөөдөр улсын их хурал ямар ч чадамжгүй байгаа шүү дээ. Энд сууж байгаа гишүүдийн ихэнхийг барьцаалсан байгаа шүү дээ. Авилгатай тэмцэх газар барьцаалах үндэслэл нь эсвэл бизнес эрхэлж байгаа, эсвэл улс төрийн хараат байдалд оруулахаар. Яагаад тэгж үзээд байгаа вэ гэвэл та бүхэн мэдж байгаа шүү дээ. Авилгатай тэмцэх газар чинь шалгагдаж дуусаагүй хэрэг дээр олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр ил болгоод гэм буруутай нь тогтоодог. Тэрнийх нь эрх мэдэлт нь шүүх нь авилгатай тэмцэх газар шалгагддаг учраас дуугаа хураадаг, прокурор нь дуугаа хураадаг, байцаагч нь тушаалаар ажилладаг. Ингээд тэр хүн гэм буруутай. Өнөөдөр тэр хүнийг удаан хугацаагаар мөрдөж шалгадаг тэр газар нь авилгатай тэмцэх газар. Бүр хорих хорихдоо бүр Төв аймгийн мөрдөнд хорина. Дамжуулж авчираад 461-д хорина. Тэгээд тэр хүнийг гэм буруутай гэдгийг бүр хэвлэл мэдээллээр зарлчихна. Бид энэ талаар зөндөө хэлж байсан, ярьж байсан. Энэ асуудалд хариуцлага тооцох ямар ч механизм байхгүй байгаа. Ерөнхийлөгч, ерөнхий шүүх, ерөнхий прокурорыг томилдог учраас бид тэр хүмүүст мянга хандаад нэмэргүй. Тэгээ энэ асуудлыг цаашид яаж цэгцлэх юм бэ? Үндэсний хөтөлбөр гаргах нь зөв. Гэхдээ энийг хэрэгжүүлэгч байгууллагынхаа чиг үүргийг бид өнөөдөр тэр эрх зүйн орчинг нь боловсронгуй болохгүй бол энэ явахгүй. Энэ явахгүй. Ингээд энэ улс төрийн хараат байдал тийм үү, хэрв зээ би нэг бизнес эрхэлдэг бол аль хэзээ би амаа хамхиулсан сууж байгаа. Яагаад гэвэл намайг авилгатай тэмцэх газрын эсрэг ингэж ярьдаг гэж. Тэгээ энэ харан та нар мэдчихээн, энэ олон хүнийг ингэж хорьдог. За, нийгмийн халамжийн газрын дарга Баярсайханыг сүр луйлантай бариал, хориол, шалгаал, удаан хугацаагаар тарчлаасан яасан? Одоо батлан даалтанд гарсан. Тэгэх шаардлага юу вэ? Ганц тэр зөвлөхийг яасан? Хуруу гарын тайруултал та нар хорьсон. Одоо дахиад яасан? Тэр яа Батсуурь гэдэг хүн эрүүл мэнд. Үгүй, ингэж тарчлах хэрэг юу нь юу вэ? Энэ чинь улс төрийн захиалгаар гэдэг чинь тодорхой л байгаа шүү дээ. Тэгээ энэ байдлыг бид засаж сайжруулахгүй бол цаашид ер нь бүгдээрээ хоригдоно. Бүгдээрээ цагдагдана. Энэ албан тушаал энэ чинь албан тушаал нь мөнх боловч хүн нь мөнх биш байхгүй юу? Тэгээ хүний нь өнөөдөр араа шүдэндээ зуудаг, шалгадаг, энэ тагнадаг энэ байдлыг бид ер нь яаж засаж сайжруулах юм бэ? Эсвэл энэ үндэсний хөтөлбөр дотроо авилгатай тэмцэх газрын асуудлыг оруулж өгөх юм уу? Энэ соён гэгээр зөвхөн соён гэгээрүүлэх урьдчилан сэргийлэх чиглэлээр ажиллана гэдгийг зааж өгөх юм уу? Мөрдөн шалгах тэр чиг үүрэг, тэр тагнадаг, чагнадаг. Одоо энд хөрөнгө орлогын мэдүүлэгтэй ХОМТ-ой холбоотойгоор бүх хүмүүсийг одоо ингээл хөрөнгө нь наашаа цаашаа болсон бол тэгэл гүйцэтгэх ажил явуулаад тагнадаг, чагнадаг, мөрддөг, мөшгөдөг. Ийм л байгууллага болж хувирсан. Энэ байгууллагатай холбоотой зарга зайлгаа хийгээд бид мянга яваад тусыг эс олно. Энэ чинь бүхэл бүтэн авид өөрсдөө авилга дотор авилгын сүлжээ бий болсон. Ерөнхий юу шүүгчтэйгээ прокурортойгоо нийлцэн ийм зүйл байна гээд өнөөдөрхөн над дээр нэг иргэн орж ирээд одоо төрд гомдогсод гэдэг төрийн бус байгууллага байгуулаад явж байна. Ерөнхий прокурортой уулзаж чаддаггүй, ерөнхий шүүгчтэй уулзаж чаддаггүй, тэгээд ерөнхийлөгчид хандаж болдоггүй, уулзаж чаддаггүй. Тэгээд авилгатай тэмцэх газрын даргад албан бичиг өгөхлөөр 8 сарын дараа хариу өгч байна гэж..